Сайн басаар та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За би өнөөдөр та бүхэнд бас нэг шинэ бүтээгдэхүүнтэй танилцуулахаар уулзч байгаа баяртай байна. За өнөөдрийн та бүхэнд миний танилцуулах шинэ бүтээгдэхүүн бол DJI Action 2. За энэ бүтээгдэхүүнийг unbox хийж мөн зарим туршилт хийсэн видеонуудыг та бүхэндээ хуваалцъя. За энэ Action 2. За хаашаашаа 4 см хэмжээтэй ердөө 56 г жинтэй ерөөсөө энэ тэг дөрвөлжин юм өвөрмөс загвартай болсон байгаа. За камерын сенсор нь гэх юм бол нэгэх баах 1.7 сенсортай өртөс нь буюу F нь 2.8 буюу тогтмол тэгээд хэд өргөн өнцгөр буюу 155 градусын маш өргөн өнцгөр юм харах камерага. За энэ талтаа дэлгэстэй. За хайрцагнда камер байна. За бид нэр өнөөдрийн unbox хийж байгаа модель нь болохоор dual screen combo гэж байгаа. Энэ нь болохоор дэлгэстэй загвар. За мөн power combo гэж байгаа. Тэр нь болохоор дэлгэсгүй нэмэлт хижээлийн багс гэсэн үг. За бид нар болохоор dual screen-ийг unbox хийж байна. За энэ болохоор давхар дэлгэсэн. Өөр лугаа селфи хийх зорилготой гэсэн үг. Энэ нөгөө хүзүүний зүйлд хүзүүндээ зүүчин тэгэн гутаа ингээд дээр ингээд тогтдог. Соронзон тогтоогч. Action буюу спорт урлагийн камеруудын стандарт сүр байна. Нэгэх баах нь 4 буюу мэргэжлийн камерууд дээр тогтоодог сүр юм байна. Энэ мэрэгждэг сүр юм байна. Ингээд тэгэн гутаа ширээн дээрээ ингээд ингээд авчт юм байна. Хөөхөн. За хайрцаг нь ерөнхийдөө ингээл болоо. За энэ зүйлт нь ингээд зүүгээл тэгээд самц бодол дотор ингээд хийчин. За зүйлтнийх нь соронз тогтоогч нь байна. За энэ болохоор осмо дээр ингээд наачна. За тэгсэн гутаа саяны зүйлтэн дээр ингээд болохгүй. Шийдлээ өвт айгаа гоё таалагдж байна. Айгаа өвөрмөс хэрэглэхэд яг амархан юм гоё тогтоогчтой. Тэгээд юм гоё соронзон сүртэй юм байна. Ингээд таг гэж наалтчихна. Тэгээд ингээд салахгүй. Стензэн наалтчих шүү. Тэгээд гараар авахтаа ч гэсэн нэлээд жоохон ингээд сайн наалтдаг. Тэгээд хоёр бааздаг түгжээнээс нь базаад татахгүй салтахгүй ингээд наалтчихна. За энэ соронзон сүрийн шийдэл нь нөхөр гоё байна. За тэгээд яг ингээд шууд өөрийнхаараа 10 метрийн гүн усанд хамгаалтай. За яг энэ өөр дээрээ батарейтай учраас энэ батарейгаараа бол 70 минут хүртэл ажиллаж чадaltaй. Хэрвээ та screen mode бол нэмчих юм бол 160 минут болчихно. Хэрвээ та screen биш power mode-тай байх юм бол 180 минут хүртэл ажиллах боломжтой гэсэн үг. Screen mode бол юм уу эсвэл power mode-тайгаа шууд усандаа хийж болохгүй. За усанд хийхэд бол зориултын кейсийг авах шаардлагатай. За энэ мод бол Type-C-гээр сэнэгэлдэг. Мөн micro SD card-ны оролттой. За мөн 3 ширхгийн миктэй гэсэн үг. Интершум миктэй. За Pocket Action 2 маань өөрөө дахиад 2 миктэй. За нийтдээ ингээд 5 миктэй болоод стерео буюу орчны дууг айгуу сайн авахд зориулагдж байгаа.